Тэгэд нэг ман чуухнаас монгол чуудад бичиж өгсөн жагтлыг та бүхэнд уншиж сонсгоё. Монгол хантандаа сануулх нь сувдан жижиг манж үндэст. Бивэл хөх монголын өндөрлөгт төрж өссөн манж үндэстний хөхөн. Мөн ч өөрийн үндэстнийхэн өвхөл үс хүчхийг жаахан ч мэдхгүй. Үндэстнийхэн өв соёлыг харахан ойлгохгүйгээр монголоор ярьж суралчж байгаа оюутан билээ. Үндэстэн хэдийгээр хүчрхэг буурайгийн ялгаатай байдаг боловч үндэстэн хайрлах хүчил, үндэстэн гэх дархан нэр хүн бүхнээ сэтгэлд жохох орон байран ажилддаг. Би үндэстэн хайрлана. Гэвч үндэстэн мэн та хаа сарь навтаа. Нэг үндэстэнэ хөгжин мандаж доройтон буурахыг тэр үндэстэнэ хүн нүгүрийн нийгмийн байрсаар нэг хүнд тэргүтэнтэй нэгт харьцаатай гэж үжиж болно. Манай энх олон үндэстнэр бүрэлдсэн улсад нэр төдий үлдэж байгаа манж үндэстнэ хойчис болсон надад үндэстнэ хэрхэм дэрэгтлаар бусадтай харьчуулахын аргагүй санагддаг юм а. Зарим үед хүн надаас чи ямар үндэстэн бай гэж асуувал би хариулахаасаа зэрхшээдэг билээ. Тэдний дэрх танай үндэстэн чинь хэжээ мөхчихсэн, үндэстнэ өвхөл өсөж чинь хэжээ устчихсан, чи хэлж чадна уу? Одоогоор хэлж үждэй гэж хэлчихэд хошигнон инех доонаас нь айдах юм аа. Хэрвээ би үндэстнийхэн өвхөл өсөв ичхийг мэддэгсэн бол тэдний өмнө урсам чалгам ярьж асган гол бичиж гайхуулахыг сандах. Гэтэл энэ бол боёлогдож дийлшгүй зүйл болсон билээ. Би зөвхөн нүдэндээ жартайгаар тагларж жогсгол хэрэг. Тэдний тэр хошигнолын харч нь яг төмөр шүвх төмөн зүүмэд зүрхийн минь шивж өвдөгдгөө. Утрал гомдлон хөлөх хөнгө болохтон дотгошоол жалгадаг үлээ. Нэн ялангуяа өсөг бичиг бол сэтгэл зүрхнэ дархан нэр шүдэ. Хэрвээ хүнөө өнөр жаахан байдгал юм бол хүн өөрийн үндэстнийхэн яр гэмийг малтуулах дуртай билээ. Бодхоор нэг үндэстнэ хөгжим мандаж буурж доройтх нь эрт дороогийн хэрэгэ. Ухта манж үндэстэн ч нэгэн хүчрхэг үндэстэн чинь гүрнэ дайчин толгоор болж байсан. Төвж хожим нь манай манжин дэдэс өөрийн өвхөл өсгөчхөн хөнгөвчлөж бусдынхыг даанч хүнд гайхамшиг болгон өдөр бүр даган дуурайж суралчж чогонхоо манжаар хэлэлчж бичгэлхэн ичхөр готомших болгосны хараагаар бусдаас тэрний жорлогтойгоор тусгай устгын хэмн оролдолгоогоор өөрөө мөхөж сүнж барагджээ. Энэ хичнээн аимшигтай явдал бай. Аль үндэстэн аль ухсаа гэж ялгаагүй. Тэрнээ үхэл өсөг бичгийн тусгаар тогтног гайхамшигт тамир хүчин тэр үндэстэн ухсаатнаа амьдарч тогтнохын эд шид болохыг манай манж үндэстэн эсрэг талаас гэрчилж байгаа юм а. Ийм үндэстэн хэжистэн зөөлнө мах чайргийн эдэн болох нь дамжахгүй. Би өөрөө хархан багасаа монгол нутагт монгол үндэстнэ ахтүсийн дунд наадан тоглож монгол өвхөл өсөв бичгтээ өссөн болохоор энх үндэстнийг бишрэн хүндэтгэх төдийгүй гүн жужаан хайр сэтгэлтэй болсон билээ. Миний бишрэн хүндэтгэж байгаа энэ үндэстэн ч манай манж үндэстнэ барвар баривдаж мөн нэгэн хүчрхэг үндэстнээс дорой барай үндэстэн болохыг би хүсэхгүй. Харин мандан хөгцсөн ил үндэстнээ дотор толгой өргөн нуруу гэдгийсэн өвжилт ихтэй үндэстэн болохыг хүсдэг юм. Гэвч өнгөрснөө тэрх оогоо их ариун чигч монгол үндэстнээ жарах санаа одоохоно ертөнцийн бор улаан тоосонд нэгэн хэмжээнд баларан явж байна. Манай олж ардаг жарман өөрийгөө монголч мэдэрхэс зүрхшээдэх үндэстнийхэн сайн сайхан жан суртлыг таяхцсан эхэл үндэс ухсаага голон жигшдэг худал хоромч алжуу жалху цогтуу хөлчүү өхөөнч дорой монгол олон харагдж байна. Хэрвээ ингэжэл байвал танай маргааш ямархан болох вэ? Тэр цаг мөчид та мөн надтай айдлаар сурхаас үндэстнэ өсөг соёл гэж үгэ. Ярхаас дархан өгөх хэлж байхгүй. Олны өмнө
дуртахаас үндэстэн гэж хэлхийн аргагүй болж үтэн шүү дээ. Энд би нэг нэрийн төдий үлдэгдэж байгаа үндэстнэ хойчсын хавар төг түмэн Монгол ахトゥ хантандан ингэж сануулъя. Монгол нэрэн өргөж аваарай. Монгол хэлэн ярьж аваарай. Монгол үндэстнэ хүндэтгэж яваарай.